Комментатор Д.Ариунболдын дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж байгаа дээрээс явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдаг тусгай тогтнол бол Монгол үндэстний нэг бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлоод ингээд томилсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөг маш их тогтмол авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дагдаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэгэхээр энэ гишүүдээ өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. За сайн байцгаана ирэх мөн үзэгчтэй. Комментатор нэвтрүүлгийн дугаар эхлэх бэлэн болж байна. За энэ удаагийн дугаарт бид нар БуянПэл компанид хүрэлцэн ирсэн байна. БуянПэл компани үүсгэн байгуулагч захирал д.Ариунболдтой уулзч байна. Та сайхан үзэж байна уу? сайн байна. Сайхан үзэж байна. За та бүхэраас уулзлага нэлээд удлаа. Сайн уу өнөөдөр явж байна. За та одоо би хамгийн сүүлд санаж байна. Та бүхэн чи Эрдэнэс 5-7-д байхад бол засгийн газраас бас таныг бас шинэ ажил олгож ирсэн. Алт Эрдэнэс үлээ Эрдэнэс алт үлээ. Эрдэнэс алт гэж компани байгуулж энэ компани захиалаа таны томилж ирсэн. Тэр компани ажил үс эхэлсэн үү? Би ч одоо Эрдэнэс алт компаниас гараад бас бараг жил болох нь шүү дээ. Би нэг жил царай болоогүй нэг 7-8 сар болж байна. Ер нь бол яг үүсгэн байгуулагдаад ажил нэлээд явуулж ирсэн. Гэхдээ ер нь бол нөгөө боловсруулах үйлдвэр барих гэдэг маань эдийн засгийн мөрөө шиг энийг дэмжих бас бол нэлээд хүндрэлтэй бас ойлгомжгүй байсан учраас одоо би тэнд зүгээр шахуу суугаад одоо цалин аваа суугаад талтайш. Энэ онд хавийнхаа салбар дээр нэг ус ажиллах зүйтэй хаа гэж санаад ажиллаа гэсэн байна. Тийм үү. Тухайд болсон мөлөөс одоо хар алтны одоо юу компани маш сайн ажил бол одоо шар алтыг хөгжүүлэх хэрэгтэй байна гэж л одоо яригдчихсэн шүү дээ. Тэгээд тэр яасан бэ те? Тэр нэг ер нь бол яг төр нэг өөрөө дэрэгдээ боловсруулах үйлдвэрийн эдийн засгийн зөв байж боловсруулах үйлдвэртэй болох нь зөв. Гэхдээ тэр бол ашигтай яшгүй гэдэг эдийн засгийн тооцоолоо маш сайн гаргах хэрэгтэй. Нэг хоёрдуг бол бас төр одоо баахан гэж нөгөө хувийн нөгөө холбоод илүү нөгөө хуваараа холбоод байгуулагдсан нөгөө алтыг хөрсөө сэргээхгүй баах ухаж хаяал яваад. Тэрний он төр нэг өөрөө томоохон ордон дээр бас менежмент хийгээд алт олборлт хийгээд явуулах болохгүй юм бол байхгүй л. Тий. Тэгэхээр уул нь тухайд зөв шийдвэрж харж ирсэн бас тий. Тэгтэл ер нь бол төрийн авж явах салбарт бол хүндрэлтэй л тэрийг бол зөв авч явна гэдэг бол бас нэлээ их төрийн дэмжлэг байхгүй бол тэндээс хардл сэрдэлт. Гэхдээ алтан дээр чинь бол одоо маш хүнд шүү дээ. Алт гэдэг чинь өөрөө бас нөгөө нэг аваад ханшгүй баялаг ягаад бошгүй зовлон гэдэг үлээд их тийм үгтэй шүү дээ. Тэр алт чинь бол их хатуу бас гэлтэй тийм учраас тэн дээр бол нэлээ бодож зөв хийх хэрэгтэй. За та одоо юу эрхэлж байна? Одоо өөрөө хоёр компаниг ажиллаад манай компани чинь байгуулагдаад бараг одоо 20 гаруй жил болсон. Ер нь бол үйл хөдлөх хөрөнгө барилга орон сууцны чиглэлээр ажилладаг. Манайх ч одоо нэлээх орон сууцуд барьсан шүү дээ. бас сүүлд нь хороол барьсан тий. Төрийн ажил хийгээл завсар зайгаар нь хувийн бизнес хийгээл тэгэл явж байна. Гэхдээ хувийн бизнес хийхгүй бол ер нь дан төрөөр ажиллана гэдэг бол ер нь бол бас жоох өрөөсгөлтөө. Төрөөр хувийн бизнес хүн дандаа төрд ажиллаад тэр хүн яаж одоо амьдрал ахын бас дэвшлэх үү тийм ээ? Төрийн цалин дэм өндөр биш. Тэгэхээр амьдрал дэвшлээд явж байгаа гэдэг бол яа харахгүй нөгөө төрийн ажилчдыг амьдрал сайжруулах хүмүүс хартахаас аргагүй болчихгоо. Тийм учраас хувийн ямар нэгэн хэмжээний бизнестэй байх ёстой гэж би боддог. Тэр чухалаараа бол энэ хувийн бизнес авагалсан одоо бас гайгүй хөл дээр тогтоод авсан. Ер нь бол одоо бас нэг тогтоод авсан бас компаниудын хувьд бодож байхад заавал улс орондоо бид нэг томоохон бүтээн байгуулалтын ажлууд хийж өгчих хэвээр. Би ч ер нь нэг боддгийг Улаанбаатар хоттой нэг сайхан нэг бас нэг хотын мөнгө үзэмжийн чинь нэг сайхан байшин нэг сайхан цамхаг бариад өгч гэсэн гэж боддгийн. Тэгээ тэрнийгээ чиглэлээр одоо бас нэг юм зураг төсөл проект ажил явж байна. Дээр нь ер нь бас бодож мөрөөддөг юм бол зөндөө бас нэг хэдэн өмнөхтүүдийн хэлээр бид нэг энэ босруулах үйлдвэрийн чиглэлээр нэг ажиллах хэрэгтэй юм уу гэсэн бодлого байгаа. Ер нь бол аливаа улс орны чинь нөгөө эдийн засгийн үзүүлэлтийг чинь хэмжихтэй тухайн улс оронд хэр их металлургийн үйлдвэр, хэр их цементийн үйлдвэр, хэр их олон цахилгаан эрчим хүчний асуудлыг шийдэх ч гэдэг том үзүүлэлтүүд гаргадаг. Тэгэхээр энэ салбарууд дээр бид нэр орохгүй ерөөс ингээл хойшоо суугаад байгаад байгаа. Тэгэхээр энэ салбаруудаас барьж авч ажиллах хэрэгтэй. Тийм учраас хэдүүлээ нийлээд бас гадны хотныхонтой яриад
явж байгаа. Ер нь бол тэгээд бас ирчтэй насан дээр одоо байгаа бас нэг юмас харьчааг байгаа үед нэг томхон тиймэрхүү салбарууд руу нэг ороод хазаанаага уралдуулаад хамжилчихвал зүгээр юм уу гэсэн тиймэрхүү чиглэлд явж байгаа. За та бол ер нь бол өдөртмөн сониг бол одоо би мэдхий. Ер нь байнга хэрэгэлдэг. Ер нь бол одоо эднэс тавталууд авахт бол ер нь хамгийн эрт ирдэг, хамгийн эрт ажилдаа ирдэг, баг хамгийн орой явдаг ийм захирал байсан да. Би бас тэрийн өмчлөг ажилладаг компани захирлуудыг бас тэгж тийм эрт ирж, тийм орой явдаг, өдөржин ажилдаа суудаг явж явж би өөрөө хараад бас гайхчихсан шүү. Бас ийм бас тэрийн өмчийн компанид бас ингэж ажилт юм байна гэдгийг хараад. Одоо бид нар чинь бол ер нь бол социализмын бүтээгдэхүүн шүү дээ. Нэгээс нэг юмыг зарчимтай байх хэвээр, өөрсдөө үлгэр дуурайл болж явах хэвээр гэдэг тийм хүмүүжлийг бидний одоо ахнаар социализмээс бид сургаад өгсөн. Тийм учраас ажил хийсэн бол хийсэн, ажилласан бол ажилласан шиг ажиллах хэвээр. Гэхдээ үнэнч ажиллах хэвээр, зөв ажиллах хэвээр, зөв үлгэр дуурайл үзүүлэх хэвээр гэсэн тийм ухтхан бол суучихсан. Чи одоо 60-аад оны сүүлч 70-аад оны ихнийх нь бүгд л тийм л хүмүүжлдэг хүмүүс. Тэр ч утгаараа тэгэл төрийн ажил авсан бол тэндээ бас нэг хариуцлагатай ажиллаад өөрөөр үлгэр дуурайл үзүүлээд явах хэрэгтэй гэж боддог. Өглөө болгон цагтаа ирж амжихгүй байлаа. Ямар ч байсан өглөөд бол би орж ирэл юу ч хийхээс өмнө ихлээр өдөртмөн сонин гол уншдаг. Сонин унших гэдэг бол миний хувьд одоо ерөөсөй кайф болчихсон. Би ч одоо нэг 20 жил өдөртмөн сонин уншсан юм шүү. Энэ одоо хувийн хвшил дээр ч тэр аль ч юм төс өглөө урж ирэл сонингоо араас уучдаг. Өглөө сонингоо уншиж ижил дараах ажил руу ордог. Гэтэ нэг биш нэг хэсэг сонин. Тийм яг ер нь бол бүгдийг аваад уншихаар одоо бүгд нэг давхардаад мэдээлээд. Тэгэхээр сорчилж байгаа л өдөртмөн сониноосаа 3-ыг аваад уншиж байгаа. Өнөөдөр одоо би засгийн газрын мата өдрийн сонин өнөөдөр гэх энэ 3 сониныг аваад уншиж. Тэгэл нийтлийн бодлогыг харж байгаа л жоохон нэг тийшээ хааzaгаал юм уу нэг ингээл их тус тужаал ингээл бол дараагийн өөр сонинудрээс холиод ингээл нэг өдөртмийн нэг уншихтаа нэг 5-6 сонин байгаа шүү. Тийм өөрөө байр сууриас нь арай өөрөө байр сууриас харсан юм. Нэг тал руугаа биш. Тийм сонин уншиж. Сүүлийн үед бол энэ засгийн газрын мэдээ аваач их гоё битрэлээ тавиад тийм эдийн засгийн хувьд маш сайхан. Ер нь хүн бол өдөртмөн сонин уншаад байхад бол бизнес хийгч тэр улс оронд болж улс төрийн амьдралагч гэсэн ерөнхийд нь координат аваа тий. Тэгээд бид нэр ямар үйл ажиллагаа хийх ёстой юм бэ? Яаж явах вэ гэдэг ерөнхийд нь баримжаалагдчихдаг. Тэгээд сонин бол өөрөө нэг хариуцлагатай мэдээ учраас ямар ч хуурамч мэдээ байхгүй. Одоо сошиал шиг хин дуртай юу ч хамаагүй бичихгүй. Энэ барьцтай эзэнтэй тий. Баримттай. Сонин бол хамгийн сайхан их сурвалж. Тэгэхээр сониныг бол зарим хүмүүс одоо сонины гүйлгээ багсан сонин бол ирээдүйд тасагдана гэдэг өсөн тэр бол худлаа. Сүүлийн үеийн мэдээгээр харж яхад сошиалс маш их худлаа мэдээлэл авдагтай холбоотойгоор сонины өдөржин сонины борлуулалт бол нэмэгдэж юм гэж баруундаа ч гэсэн тэгж хэлж байна. Таны бол бас яд дэс бас ингээд анх Эрдэнэс 5 толгой компани руу ингээд томилогдож яхад бас баяр хүрчээсэн. Тэгээд бас манай энэ хэвлэлийн салбарын хүн бас ингээд томилогдсон. Бас тухайн үед бас ингээд тий им сонь санагдчихсан байхгүй сонь. Тэгээ яг л Эрдэнэс 5 толгой компани ч өөрөө бол одоо юу гэдэг бас том шалгууд авч томилогддог. Ер нь бол Эрдэнэт үйлдвэр Эрдэнэс 5 толгой гэсэн хоёр том компани Монголд чирч явдаг шүү дээ. Тэ? Би бас тэгээд тэр үед одоо юу бодогдчихэв ер нь энэ том компани одоо энэ залуудаа сууж яхад. Гэхдээ яг одоо тэгэл улсаас өөрөөгөө төрөөс өөрөөгөө нэг ажиллуулсан бол ажиллах хэрэгтэй. Ягаад гэвэл бидний үеийн хийх цаг нь болцсон, нас нь болчихсон, цаг нь болцсон. Би чинь нэгэсний одоо гэрээ засчихсан, биеийн зассан юм шүү дээ. Одоо төрөө засах цаг нь болцсон юм чинь. Тэгэл аль болох хүндийг аваад хийх хэрэгтэй. Дээр нь бид чинь бас нэг овийн хвшилд ажиллаад үзсэн. Бас нэг тодорхой хэмжээгээр бүтээн байгуулалт үзсэн учраас хүн болгон өөрийн гэсэн арга барилтай болсон байна. Ер нь хувийн салбарт ажиллаж байгаа хүмүүс бүгд нэг өөрийн гэсэн барилтай, арга барилтай. Тэгээд тэд нар чинь нэг их төрийн ажлыг даалгаад өглөөхөд нэг хулгай хийж идэхээс илүү тэгж дэмий цаг үр цохгүй аль болохоор л зуршил өөрийн гэсэн хөвшмөл юутай болцсон зуршилтай болцсон тэр зуршлаараа л ингээ ажиллаа бичгнүүлэл ингээл явахад өргөж байгаа юм чинь. Тэгэл 5 толгойг авах үед бол үнэхээр чи өөрөөс мэдж байгаа та өөрөө мэдж байгаа. Ямар өөртөө барилчихсан. Ер нь бол тэгэл яаж гадагш байгаа талын гадны менежмент төхүүл гэдэг л юм л өмнө ч ярьж байгаа болсон. Тэгэл тэржилж жингээл яриад ерөнхийдөө бас тэр шахалт явуулдаг. Монголчууд ажиллаж чадахгүй байна. Монголын төр бол муу менежер гэсэн яриад байсан шүү дээ. Тэгээд тэр ч одоо зарах нэг тоонч нүүрсгүй чухал болчихсон. Бүүн өрөндөө дарагдсан юм байсан шүү дээ. Тэгээд баруун захаа зогсоочихсон. Дотоодын хамбаатай зөртөө, гадаад зөртөө тий. Дотор бүх цайлангаа хоёр санд зээлэр тавьдаг тим системтэй компани байсан. Тэгэл яг нэг аваад нэг 6 сарын дотор
хаа би чинь 9 сард ороод 3 сард л ХХК-ний нэг өрийг тарж буян болж байлаа шүү дээ. 7 сарын хугацаанд хөтөл баруудаснаар хамтуулах баяртай байна. Хамтлаганд бас засгийн газрынхаа нэрээс бол хуваасаа талархал өгсөн. Бид хоёр ч өөрөө ч юм сэвдийн зөвлөхөөр бас ингээд ажиллаж байсан шүү дээ. Гэтэл бол одоо өөр хүн байсан бол би бодож байгаа юм бол маш дуулаа одоо тэр үүсэх байсан бол өөрөө тийм дуулаа үүсэхгүй. Гэхдээ одоо тэр дуулаан үүсэх байсан ч надад тийм зав байхгүй. Би өнөөдөр ерөнхий сайд дээр компанийн хамт олонтой ороод за ХХК-гийн өрийг бараг дуулчлаа гэж итгэмжлээ гардуулж өчөөл буцаал ороод ирэхэд нөгөө ХХК гэж асуулууд өрн дуусаадаг байдаг. Нөгөөдөл чинь дууссан гэсэн батлан бичгээ өгдөг. Тэгсэн чинь бид нар чинь бараг 2-3 цаг хятадаар дамжуулт байн бөөн бай уцтал эцсийн сайдын амар хүртэл дамжуулж хагалж өчөлөө. Тэгжээ нэг шөнийн 11 цаг үед нэг дөнгөж дарчаад ахт бас дарчаад тооцоо батлан жогдгүй те 11 цаг үед нэг юм тооцоо нийсэ гэсэн акт явуулсан чинь манайх тэр өдөр болгон орж гарч байгаа машинууд бид бүрэн тооцоолох боломж байхгүй. Тэгсэн чинь 7 хил нэг 10 машин үрс тутцсан. Манайх арай дотоод нийлэлцсэн. Тэгсэн чинь тэрийг үр дуусаагүй гэж хүртэл тийм асуудал ярьж сөхөж илсэн шүү дээ. Юм гэдэг чинь бүр тоочныг сугамдсан юм шиг гаргаж байхгүй шүү дээ. Тэгж л байсан. Тэгээд юм тэмдэглэл маань манай хамт олон чиглэлийг орж ихэд бөөн баяр болцгаас нөгөө дуустдаг өөрийг нэг дарж амбардгийн байж байгаа манайхан баярлцгаал тэгэл их сайхан юм хэлээ л дээ тэр чинь. Энэ их тийм ээ бас тэл ХХК-ийн өрийг даах манай эзэн таамаглалын финансоос өгсөн энэ дурсгалын зөвлөгөө бид бас нэг нь ерөнхий сайдтай Эрдэнэт ерөнхий сайдтай гэсэн. Нэг нь надад өгсөн. Би тэгээд энийг орж бас баяртгийн тэг сайхан том хамт олныг өдөртөж бас хамт тэднэртэй хамт хийн. Тэг шижигсэн сайхан хамт олон санаа яриад гой залуучууд те. Тэгээд тэднэртэй хамтарч нэг юм сайхан ажил хийснэх дурсгал ингээд би ч ахмад болдгоо шүү дээ. Би хамгаалалт ороод технээс 4-5 дор гэж юм. Манай баярхуу. Тэр цаана дээр энэ сайд бичсэн яаж зураг сайхан. Москваас урдсан манай баярхуу. Энэ бас хойно болчихсон тийм. Орос албаны улсын ерөнхийлөгч Путин инхээр дарга ерөнхийлөгч авах хэдэн. Чинь одоо 2006 оны үед энэ одоо Италиас агентлагтай хамт ажиллагаа нэг энэ Кремлийн ордонд энэ бас хоолой түүхэн зураг 13 дүнжил гэсэн шүү дээ. Тийм ээ. Энэ бол улс орны хувьд бол үүдээ бас нэг улсын том компани бас ингээд улсад одоо тавигдсан өрийг бас дарнад бол бас үнэхээр чинь тусгай тогтнол олж авч байгаа хэмжээний том баяр шүү дээ. Тий, бид анх ажилд авчаад би ерөнхий сайд тайлгнаж явахдаа ер нь бол эх оны нэг 7 сарын хавцаал бид өөрөө дарах баха. Тэр өвд гэж төлөвлөж байгаа. Төлөвлөгөн дээр ч тгийс болгоцсон байсан. Тэгээд сүүлд нь он гаргаад энэ үнийн өсөлтүүдийг хараад дээр нөгөө баруун цанх маань ажиллаад эхэлчихээр цанх нь өөртөө болоод ихээр өмөр дарах боломж нь өсчихгүй. Тэгэхээр баруун цанхаа ажиллуулаад баруун цанхаас авах ашигаараа ХХК-гийн өрийг нэмэлт толгойд өгчих боломж үүсчихгүй. А урдны тооцоогоор зөвхөн зүүн цанх ажиллаад ахт бол 7 сараас наашиг болчихгүй. Нөгөө баруун цанхыг ажиллуулаад тэрнээс гарсан ихний нүсүүдийг одоо худалдаагаар нээлттэй сонгон солиултаар бол тэгэл дараах нь ороод ирж байгаа юм чинь. Тэнгуүтэл шууд 3 сарын 1-нд тэгэл 3 сарын 31-нд л үү? Тэгээд харж боломж нэрчсэн. Тэгээд бас ногоод нэгжсэн байж төр дарж байгаа. Тэр чинь ажил авчаад манх удаа ЧХК дээр уулзалтаар очиж байгаа. Тэгсэн чинь манай өөр нэг 120 сая доллар байлоо да. Тэрийг 30 хоногт болоод тэгэхээр өдөрт нэг 40 мянган доллар авч байлоо. Тэгээд ЧХК-гийн захиралтай хоол идэж сууж байхдаа биелжсэн. Та нар ингээд их сайхан үнэлж байгаад баярлалаа. Гэхдээ би энэ хоолыг өнөөдөр 40 мянган доллар үнэтэй хоолдож байна. Эндээ би санаа маш их зовж байна. Та бүхэн энийг ингээд хөнгөлөх талаас бодооч ээ. Энийг хурдлуулах ямар нэгэн дэмжлэг үзүүлээч гэж шахаж үзэн. Тэгэхээр манай одоо хамт сууж сэдвэл санджлаа байх. Тэгэхээр санаад ер нь бол одоо нөгөө эн чинь хүний өөрийн зуршил байхгүй юу? Ямар ч байсан өргөө явах хэрэгтэй. Тэгэхээр ЧХК-гийн өрийг дараад авах гэдэг зүүн цанх маань өөрөө чөлөөтэй үнэ зарж орлуулах боломж. Чөлөөтэй харьцаа чөлөөтэй болж байна. Хөдлөх боломж нь үүсэж байгаа нь өөрөө зүүн цанх дээрээс олбоцсон дүрсээс авах хэрэг нь үүсэж байгаа. Тэгвэл одоо тэрийг дарааг бол бид нар зүүн цанхад юу ч хүрч чадахгүй шүү дээ. Ганцхан баруун цанхаа л явуулаад байна. Ер нь бол аливаа одоо үүдний захирлууд гэж ярил л одоо ингээд яг бол одоо үеийн захирлууд бол ирээл нэг захирлаар нэг сайн юм яриг яваад хат бол компани бол өсөөд өндич. Ер нь тийм шүү дээ. Ер нь Монгол хүн болгон л өөрийнхөө өмнөх хийсэн ажлаа зөв зөвхөстэй хийгээл яваад бол дороо шүү дээ. Жишээ нь одоо Монгол улсыг нэг юм барилга гэж үзчихвэл тэнд ажиллаж байгаа төрийн албан хаагч, удирдахч,
Энэ Монгол хүн болгонд өөрийнхөө хийх ёстой ажлыг буюу нэг өөрийнхөө өнгөтэй төр тоосхийг сайн шавардаа яг зөв байрлал ингээл тавиад ивэл Монгол гэдэг байрлал чинь босол ирнэ шүү дээ. Маш сайхан өөрийнхөө ажлыг зөв хийгээл өчвөл тухайн цаг үедээ тий чанартай. Тэгээд тийм учраас яваалагч. Шинэ эднэс тавталгаа гэдэг компаниг машинаар зөвлөвөл нэг юм мангар том машин зогсож байгаа шүү дээ. Ингээд нилээ бас ингээд мотор зодоор доголдчихсан ингээд урагшаа хийж чадахгүй ингээд хий утаа хаяал ингээд зогсож байгаа. Тэгэл тэр үед нь бол одоо бид нэр компани хамт олон бас түүзийн удирдлага цэвэрхэн үеийн засгийн газар хамтрал бид тэр машиныг зас зэлбэл сайхан янзлал хөдөлгөл сайхан засмал замдаар гаргачих. Тэгэл нэг тэр том машиныг хөдлөөл явсан бол масаараа заавал явдаг л байхгүй. Ямар ч том механизм ямар ч том одоо бизнес бол нэг хөдөлсөн бол масаараа нилээ явна. А тэрний дараа тэр машиныг яаж торцсоос хамаарна. Хэрэг тордохгүй одоо ингээд нэг гадна талд нь шороод басан нарцсан шиг зүлгээл яваад байвал өөрөө ихгүй мас тусна ягаад моторын зохиол нам болно. А тэгэхгүй байнга тэрийг тордож бүр нарийн детальчлан тордож явах хэрэгтэй. Тэрнээс зүгээр нэг тордох гэдгийг бол нэг машиныг гадна талын өнгийн навчих ч юм уу тэгж хийхийг бол тордох гэж хэлэх байх л та. Тэгэхээр энэ машин бол нэг хэсэгтээ явах л хэрэгтэй. Тэгэхээр одоо дараагийн удирдлагууд маань дараагийн засгийн газрууд маань энэ зөв бодлогыг бол энэ 100 жил явж явах хэрэгтэй машин. 100 жил монголчуудыг тийжлэх тийм байлг шүү дээ. Тэгээ манай ер нь бол манай Монголын ер нь бол ингээм амьдрал ахуй бол бас юутай холбоотой юм аа. Их улс төртэй холбоотой, улс төрийн бодлоготой холбоотой юм тий. Тэгээ та бол одоо үүдэн бас ингээд улс төртэй ойрхон байдаг хүмүүс бол ер нь улс төрч гэж юм хин юм бэ? Хин байх хэвтэй юм бэ? Ямар хүмүүс байх хэвтэй юм бэ? Тэр улс төрч гэдэг би өөрөө улс төрийн шинжилгээ ухааны хүн биш би ч инженер шүү дээ. Тэгэхээр нийгмийн ухааны чиглэлийн хүн учраас би тэрийг бол яг сайн нарийн мэддэггүй. Зүгээр өөрийнхөө бодлоор харж хад улс төрч гэдэг хүн ийм тийм төрмөл хүн байх хэрэгтэй шүү дээ. Яг улс төрийн судлаар төгссөн хүмүүс бол мэдээж улс төрч гэж хэлэх байх л та мэдээж мэрэгчлэн. Тэгэхээр улс төрч гэдэг хүн бол тухайн улс их орныхоо төлөө зүрхэн цохилж байдаг. Улс их орныхоо төлөө ам биеийн зорилгоор шийдсэн буюу өөрийнхөө амьдралаа улс төр зориулж улс орныхоо төлөө хөгжүүлэхийн төлөө өөрийгөө зорьсон хүмүүс л гэж би ойлгодог. Маш зөв одоо бодлого томьёолж байна. Нэгсний өөрийнхөө амьдралыг зорьж би энэ Монголын ард түмний төлөө хоёргүй сэтгэлээр улс төрд орж улсыг төрийг хөгжүүл цэцгэлүүлнэ л гэдэг үг. Улс төр гэж улс төр гэсэн үг шүү дээ. Улсыг ч төр төрийг ч төр хөгжиж цэцгэлний төлөө зорино л гэсэн үг байхгүй юу? Гэтэл өнөөдөр бол одоо улс төрч гэдэг бол одоо хамгийн муу мухай юм болоод явчихлаа шүү дээ. Тэгэхээр одоо улс төрчид гэх юм одоо жишээ нь манай улс төрчид одоо бол ингэж яриад байгаа шүү дээ. Энэ улс төр бизнес хоёр салангад явах хэрэгтэй. төрийн хүмүүс нь төрийг хайлаа. Тэр бизнесмен бизнесээ яг нааш орж ирээд байгаа юм байна. Ягаад гэхээр улс төрчид бол их орончид, бизнесменүүд бол их орончид биш гэсэн. Тийм хувийнхаа бизнесийг хийж байгаа хүмүүс ягаад их оронч биш болчихдгийг. Улсын төлөө ажиллаад улсаа хөгжүүлэх гэж байгаа тэр хүмүүс бол тэгэхээр их оронч бол арах уу. Тэгэхээр улс төрчид гэдэг юм хүн бол гэдэг бол харьцангуй ойлголт нэгт. Хоёрдугаар л одоо миний бодлоор энэ улс төрлөө одоо улсын болон төрийн ажил руу энэ бизнесийн салбарын буюу одоо энэ баялаг бүтээгчд төлхөө орж ирэх хэрэгтэй. Энэ баялаг бүтээгчд одоо нэг ёсны биеийн засчлаа, гэрээ засчихсан. Одоо төрөө засах цаг нь шүү дээ. Нас шүдэнж болсон одоо миний үеийнхэн 40 50 гарсан тий 60 40 байгаа энэ залуучууд энэ хувийн бизнесээ хүчтэй босгосон залуучууд бол одоо төрд орж иж ажиллах хэрэгтэй. Тэр хүмүүст тэр хүмүүс одоо хангалттай өөрийн гэсэн бизнесээ босгочихсон хэр баргийн мөнгө төгрөг хараад овс гэдэг байхгүй тий одоо бүх үжил бодлон тогтворчсон байгаа шүү дээ. Улс төрийн шийдвэрч тэр бизнесийн шийдвэрч тогтворч тэр хүмүүс үржээд өнөөдөр төрийг жоохон цэгцлэх эрг суурин жаа төрийн бизнесүүд төрийн байгууллагуудыг тий төрийн өмчил компаниудыг босгож 1900 одоо 90 он гараа арсан дараа бол Монголын одоо шилдэг төрийн албан агчнаар бүгд хувь руу орсон шүү дээ. Хувийн компаниуд тэнд илүү цалин тий илүү ирээдүй байсан орсон. Тэгэхээр одоо бол юу гэж хэлэх вэ? Эргээд тэр одоо хүмүүс одоо төрд ажиллаж байгаад байсан хүмүүс тэр хүмүүс байж байгаа шүү дээ. Тэр хүмүүс тий. Өгшөө чадвартай хүмүүсийг бас өөрөө төр сэлбэх ёстой гэж хэлж байна. Тэгэлгүй яг энэ чинь амьдралын шалгуур шүү дээ. Бүгд зах зээлийн нийгэм дахиад шилжлээ. Мэдээж бүгд зах зээлийн нийгэмд орж бүх хүмүүс хуваарь айлах аж ахуй байгуулалт, компани байгуулалт хувийнхаа салбарыг хөгжүүлэх гэж зүтгэж шүү дээ. Бүгдээр л чадчихсан нэгнүүд нь одоо явсаар гал хувийн салбаруудаа хөгжүүлэл ингээл өөрийн гэсэн томоохон аж ахуйн нэгжүүд бий болсон олон хүмүүс цалинжуулал явж байна. Нэг хэсэг нь чадахгүй байгаа байхгүй.
хувийн салбарыг аваад явна гэдэг бол тийм амархан их хэн дуртай нэг банкнаас зээл аваад шууд цаасан дээр тоо одол ажиллуулаад явчихдаг гэсэн бүгдээрээ л өнөөдөр хувийн салбар хөгжөөл Монгол орж зүгээр цэцгэлэл хөгжөөл явчих гэсэн. Гэтэл тэр хувийн салбарыг хөгжүүлж бизнесийн салбарт орж амжилт олно гэдэг бол үнэхээр бас чон шиг хөдөлмөр байхгүй юу. Тэгэхээр энэ чадж байгаа эсүүд нь буюу нэгүсэн амьдралын амьдрах чадвартай бас ингээд зах зээлийн нийгэмдээ зохицоод бизнесийг удирдах явуучих чадвартай эсүүд нь бол хувийн салбар руу ороод хувийн салбараа хөгжүүлж чадахгүй нэгүсний өөрийн аж ахуй нэгжээ байгуулж чадахгүй эсүүд нь төрлөө дахиад орчихсон. Өөрөөр чадваргүй хатуу хэлэх тийм шүү дээ. Одоо энэ дөр манай төрийнхэн бол очиад энэ хүмүүс устдаа нэг биднийг дөрмөлж яана гэж бодох. Яг хатуу үннээр бол бас тийм лог байгаа. Гэхдээ бүгд биш байх л да. Тодорхой хэмжээгээр ер нь ингээд төрийн байгууллагад ажиллаж байхад маш олон залуучууд л одоо ингээл ажилгүй шахаж сууж байгаа. Тэр хүмүүсийг хуваараа гараад бизнес хийх юм бэ гэсэн. Тэд нэр хийхгүй байхгүй. Чадахгүй байна. Ухаан хөрөхгүй, боломж нь хөрөхгүй байгаа учраас тэр хүмүүс төрийн байгууллагад очиод өндөр цалин аваад ч юм уу төрөөс ямар нэг хэмжээгээр амьдралаа залгуулах гал явж байгаа зүйл байхгүй. Гэхдээ яг хувийн бизнес эхлэхийн тулд мэдээж тэр хүн санхүүгийн боломж олцоод төрөөс олгож өгөх хэрэгтэй. Тэрийг ажлууд төр хийж байх хэрэгтэй. Гэхдээ Монголд бол одоо ямар ч ажил хийсэн бол ашигтай шүү дээ. Ер нь ажлын байрнаас их юм алга. Ажил хийдэг хүн авагдсан байгаа нь хатуу юм. Одоо энэ сониуд дээр хилээлээс жоохон шулуухан хатуу хэлждэг хүмүүс нь бол хилээл байгаа шүү дээ. Тийм хүмүүс ер нь бол монголчууд хэлээд бас монголчууд уулын тийм бас их тийм амьдрах чадвартай хүмүүс байх шиг ерөнхийдөө. Тэгэхээр амьдрах чадвартай маш олон хүмүүс нэгдээ хувийн салбар руу харсаад гадагшаа маш гарч штэ. Хамаг ажилчтай гадагшаа гаргачих юм. Жохон ажил хийх чадвартай боломжтойнууд нь Солонгос руу гараа явчихна, Америк руу гараа явчихна. Одоо Японд руу гараа явчихна. Энд жохон завсгуудад үлдчих гээд байгаа байхгүй юу? Одоо хөдөөгөр ингээл явж явах чинь. Одоо яг бойны цаг эхэллээ штэ. Одоо ингээл бойлол хүмүүс мянган хонь гаргаж байна. Баханд гарах гал тийм. Тэнгуут яаж энэ хөр гид дотрын толгой ширийн бүгдийг ингээл гаргаад харчиж шít. Юуг ч чадахгүй. Тэгээд тэр засаг дарга нь энэ толгой ширийн салгаад энэ хилийн сугалж аваад ингээд бэлдээ хүн амт ажилд авах ихэд ирэх хүн байхгүй. Сонд байх. Ажиллах хүн байхгүй. Тэгэл тэр их сайхан малын дайвар бүтээгдэхүүнүүд уул аваач болгочоод хавар болохоор нөгөөт нь өмхийчгээд та надад нэг трактор өгөөч бид нар энэ малынхаа гид шавраа ингээд болж устгах юм гэж. Тийм буйнэлчээс ажил явж шít. Хотод шалгаагүй тийм шít. Одоо энэ нөгөө малын бойны захын тэнд чи бас л тийм том оолох байж шít. Биднэрт маш их боломж ганцхан хүмүүс ажил хийхгүй залхуураад. Ер нь бол одоо Монгол орн хизээ хөгжиж гинөө гэдгийг харах хамгийн гол индикатор бол би бол Солонгос руу хинч явах байсан цаг л гэж бодлоо. Нэг хэсэг 2010 оны үед чинь Солонгос руу 11-12 онд хүн явах болсон шүү дээ. Монголд амьдрал сайхан хөгжөөд ирсэн, цалин өндөр болоод ирсэн. Гадныхан ч Монгол руу бүгдөө гадны хөрөнгө оруулалт орох гэсэн үед Солонгос руу явах байсан. Одоо сая 2-3 км-с бараг л очир үсэл бүгд Солонгос руу явал юу гэсэн үг вэ? Тийм сайхан төрөөс бэлдсэн сайхан болсон чинь ингээд алдаад явж байдаг. Тэгээд тэрийг нэг талаараа Солонгос руу яваад ажил сураад ирж чинь бас тэндээс мөнгө оруулж иж байгаа. Яг үүндээ бол тэр хүмүүс тийм ажил хийхсгүй хүмүүс байхгүй. Тэр хүмүүс чинь энэ хөдөлмөрийн хөрс Монголд болдог. Монголдо капитал үйлдвэрлэж байгаа хүмүүс бид хамаг болсон учраас алдчихлаа. Энд бол төрөөс нэлээд орвитойгон зөв бодлогод явуулахгүй байл илэрхийлэл. Би Монцомайгийн тэлд ажиллаж байхдаа Монгол улсын гадаа сурталчилгаа гэж нэлээд олон орнууд явдаг байсан. Янз янзын орнууд ирсэн Чехад очиж өстө нэг аимшигтай элэг зүр хэмтрэн өмнөдийг харж байлаа. Солонгост очиж харж байлаа. Америкч гэсэн харж байсан. Тэнд очиод монголчууд ямар хэцүү амьдрдаг бүгд мэдчихсэн. Хачин байр самцсан малын сараа шиг юмд амьдрал хажуудаа ажиллаад ингээл өдөр шөнөгүй усан дотор ажиллаад. Тэгэл бүгд залуучууд эрүүл мэндэд зайлж ирж байгаа шүү дээ. Ер нь бол тэд нар тэтгэргүй Монголд ирэх нь юм. Гэхдээ эрүүл мэндэ золчиход ирж байгаа байхгүй. Хайрын залууч. Ажлын байр зөндөө байгаад байдаг. Ашиг олох зөндөө юм байгаад байдаг. Гэтэл тэр хүмүүсийг ажилуулах аргачлалыг нь олж чадахгүй болгоод байгаа байхгүй. Тэр их малын дайвар бүтээгдэхүүн тэнд ингээл хаягдж байна. Энэ их барилга салбарууд туслах ажилчин олдохгүй. Зөндөө ажлын байр байгаа шүү дээ. Одоо бүх бизнесмен л ярьж байна. Өдөр одоо хүн олдохоо байсан, ажилчин олдохоо байсан. Чадвартай хүн тийм хариуцлагатай. Одоо хамгийн гол нь ерөөсөө одоо бизнесийн салбарч төрж ирсэн ажилд авдаг шалгуур баруун ертөнцид бол ерөөсөө зөвхөн сэтгэл хандлага тийм хандлага харьцаа хоёроор авдаг гэсэн байна. Одоо хүмүүс ингээл адилхан өвдөн шүү дээ тийм адилхан өвдөл тэгэл хаалгаанд оруулахад одоо үед ингээд $60,000 одоо хаалгаанд орохоор болоход бол Монгол хүн хятадхан хоёр ингээд зэрэг хаалгаанд орох гэж хад бол хятадхүний болох дээр ингээд нэг далхад төсөө учраас тэр хүн бол $6,000 төлөөд
үлдсэн 54 мянган доллар улсын төлөөд жишээлбэл тий хаалгаанд оруулж байгаа. А манай Монгол болох төр яг хөвгтөр л хятад очсон бол тэр нэг далдагтай учраас 60 мянган доллар төлөх ёстой. А тэгэхээр манай Монгол бол ийм систем байхгүй. Ард иргэдээ эргээд буцааж одоо юу гэдэг эрүүл мэндэд нь одоо гаргадаг мөнгө байхгүй. Энэ бүхэн хизээ өөрчлөгдөх хөл энэ бүхэн хизээ өөрчлөгдөж энэ зөв тогтолцоонд орох ер нь. Энэ одоо энэ нийгмийн даатгалын тогтолцоо, эрүүл мэндийн даатгалын тогтолцоог чөлөөт одоо зах зээлийн системд тавих болсон юм л. Энэ мөнгө чинь тэнд зүгээр хөвчих хэрэгтэй биш. Энийг менежмент хийж идэг одоо бас жоохон өсгөж байдаг. Тэрийг өсгөж байдаг. Тийм одоо нэгсний эдийн засгийн сектор ч юм уу нэг байх хэрэгтэй болоо. Би бас тэрийг яг тэгш ямар ч байсан энэ мөнгө бол тэр хүний мөнгө. Тэрийг өмнөөс нь ингэж хурааж явж байгаа нийгмийн даатгалын сан тэрийн мөнгийг тодорхой өсгөөд өгөх хэрэгтэй. Амжиж явах хугацаанд мөн банкнд тавьж тэг хүүлж өсгөөд тодорхой хэмжээгээр өсгөөд дараа нь тэр хүнийг нийгмийн даатгал хэвтэр гаргахад таны нийт тушаасан мөнгө бол тэдэнд төгрөг байна. Тэ хүүтэйгээ тэд болжээ. Та энэ мөнгийг тэдэн жил ингэж авч авнаа. Ингэж хэлж болно гэсэн тийм тогтолцоо байж ах хэрэгтэй. Тэгжээд итгэл өмчлөлтэйгээр мөнгө төлж явах хэрэгтэй. Энэ тогтолцоо би задар юу зөв болох тогтолцооны зөв ихээр ерөөсөл энэ авилга гэдэг систем л байхгүй. Авилгагаа тогтолт ерөөс ямар ч юмыг зөв хийсэн байсан дахиад хоргон бошгол явж байгаа. Авилга буюу хүн далд эдийн засгийг гэдэг юм байхгүй болсон тохиолдол. Энэ байхгүй болохгүйгээр бид ямар ч зөв бодлого гаргасан байсан араар дахиад хуйлдал тэл угаал яваад. Одоо гэр оролын байрлал эсэлтгээд одоо энэ хууч ногооноор нь чинь мянган орон цус барих гад энэ хятадын засгийн газрын санхүүжилттэйгээр төрийн ажил явуулж штэ. Тэнд одоо бас Монголын бас төр зэгтээс өндөр армшаалаа хийжсэн хариуцж байгаа л да. Тэгээ сонсож байхад бол одоо маш их өндөр байна гэж. Ерөөсөө л одоо манай энэ хот төр засгийн байгууллагуудын одоо энэ төрийн албан хаагчдын хүнд сурт бол одоо ерөөсөө дэлдэг болж л гэж. Энэ штэ би ч бас аваад жил бас барилга байшин гэж барихын тулд асар олон хүний гар үсэх зүйл бол маш олон шалгалт тий үзүүлэлтүүдийг хангасан байх хэрэгтэй. Маш их ажилчтай чинь бүхэл бүтэн хүн дотор нь амьдрах хэмжээний тэр байш олон цэцэг нэгтгэл нэлээд ажил. Тэгэхээр нийт хийхэд бол зөндөөл газараар явж төр засгийн дагуулж учир хөлдөлж явж байгаа шүү дээ. Тэгээд энийг 2010 онд бол гайгүй байсан юм аа. Сая би төрийн ажлаа өгчөөд одоо бас дараагийн ажлууд эхлэх гэл бас барилга байшин янз бүрийн юмнууд барьчих санаатай хөөцөлж хийсэн. Явахгүй шүү дээ. Би чинь мөс нэг төрд бас нэг тодорхой хэмжээгээр ажиллажсэн. Бас сая 5-7 гол бас ажиллаж байсан. Эдийн салт ажилтаа. Тэгээд энэ намайг тань тэ. Тэгээд эднэр чи ороод ингээл доогоор ингээл явах хэрэгтэй. Явдаг ажил гэж байхгүй. Ганцхан лицензээ сонгох гэж би одоо жил болж. Би өчтөрөөрөө бүр бохондол явчихлаа. Одоо дахиад нэг сая өнгөрсөн 100 миний ажил явуулаагүй нэг ганцхан газрын гэрээг сонгохын төлөө айлгчны амьдрал. Одоо дахиад одоо энэ сонгож амжихгүй л одоо ирэх жил би дахиад ажиллах болох гэдэг. Одоо шинэ тэнд ажиллаж ирсэн би хөөцөлдөд хийхгүй байхад жирийн хүн яаж хийх бэ? Тэгэхээр тэд нар өгөөл явдаг байгаа. Хөндрүүлж юм тийм. Хөндрүүлж. Тэгэхээр би ерөөс өгдөг. Би өгөхгүй. Өгөхгүй. Тэд рүү. Би өөрөө өгчөд яаж энэ тухай яаж өөрөө яаж авах юм тийм ээ? Тэгээд тэд нөгөө нөхдүүд нар өгдөггүй учраас өгсдөө гэдэг бол гэж бодож байна. Тийм ээ. Бүх салбарт тийм. Одоо тэр бүх газар дээр хаана гацын тэнд гацсан бол тэнд ийм юм ихээс болж байгаа илэрхийлэх байхгүй. Тэр бодлооны төв барих гал тэр хаараа гэж чинь юу ч байгаа миллиметр гэж. Тэгэл ер нь бол авилга бол бүх төвшөнд төстэй аимшигтай болсон. Тэгэхээр энэ авилга тоолуудын хандлагыг одоо өөрчилж байж Монгол улс шин шатанд гарах юм байна. Авилга гэсэн толгойн дотор нь би мөнгө энд ажил хийх хэрэгтэй биш би мөнгө олох хэрэгтэй эндээс баяжих хэрэгтэй гэсэн сэтгүү байсан тохиолдолд хизээж ажил явахгүй. Бид ямар ч гоё хууль гаргаад ирэхгүй. Бид нар чинь 90 онд бас л ганцхан 8 аж хийж байлаа. Нөгөө Германоос Польшоос машин зөөжлөлөө. Тэгээ нэг удаа би машин зөөгд би ч бас нэлээд зөөсөн. Германоос. Хүнд ээж штэ. Маш хүнд ажиллаж байгаа. Ам зөөсөн ажилласан. Үнэхээр хүнд. Тэгээд Оросоос явж байгаа чинь наашаа Казахстанаар дайрдаг. Казахстанаар нэг ямар хот төлөө нэг хотоор нэг өдөр дайрал гардаг. Караган дээр орж байгаа тийм. Тэгээ Караган гэж хэлдэг. Тэгэл орж явах Казахстаны хэл гэж хэлийн ажилчид гэж дөрөвдмөр юм байдаг шүү дээ. Тэгэхээр чи монголчууд ч тэднийг ажиж үзтээ баян затгалан дүүс султан шимнүүд байж байгаа юм шиг. Тэгээ зохин дэшээ. Зохин дэшээ юу барууны машин унчихсан ардталтаа баахан хоол ус хувцсанаар ажилласан юм. Тэгэл Казахстаны хэлээр оронгод нөгөө гайлын ажилт нэг юм хоол унд өрөөс юм. Тэгэл бид нар ч нэг юм консерв хямангүй хөл гэж хайчдаг. Хэлмэл төр бид нар ч нэг юу ч байхгүй. Тэгэл наа ингээл явж байгаа ядуу. Лайв ядуу. Тэгэл хот руу орж ирэл наа ингээл
тийм чи Монголоос аягүй олон казакууд дөрөөд очсон. Тэгээд нэг айлд очиод харсан чинь Монголд Казахстан руу нүгэд очсон нэг айл багш нэг хүүхэн монголчуудыг хараад биднийг халуус мэлмэрт нь уйлал өөр ганд. Тэгэл колон дээр бид бензин авч ихтэй асууж ирсэн чинь Казахстанд бол амьдрал system маш хүнд байгаа. Хэлсэн. Одоо ялангуяа Монголоос ирсэн казакууд амьдрал маш хүнд хэлчихсэн. Тийм хүнд байсан Казахстан одоо бидний нэр одоо хайртаа цэцгэлж гисэн юм. Хачаа зарах болсон байна. Тэгэхээр бид нар бол үнэхээр өнөөдөр адилхан явж хаад 30 жил гараг боллоо. Хөгжлийн хувьд бол үнэхээр хацагдсан. Үнэхээр маш удаан явж байгаа. Эндээ удаан явж байгаа. Тэгээд энэний бол гол үндсэн нэг энэ авилга шүү дээ. Сүүлийн авилга. Ер нь авилга гэж чимийг одоо ингээл нэг тэмцэж нэгээд өгсөн авсны баримтлал нь гээл ингээл нэг юм лоозон барайл тэрийн тэгэл авилгатай дамжихад тагнуул шүүх цагдаад очивол ингээл болсон болоогүй замгарч байгаа юм жимтгэхгүй явж хооронд. Уг нь бол миний бодол шинж би эдийн засгч юм биш л. Гэхдээ миний бодлоор бол кэшн систем буюу бэлэн мөнгөний систем бүтэн байхгүй болох гэж байна. Ерөөсөө шугам татал зам өдрөөс бүх цалин бүх үлгээ зөвхөн онлайн картаар карт системээр юм аа. Бүрэн хяналтанд орно шүү дээ. Бүрэн хяналтанд орно шүү дээ. Тэр хүний орж байгаа цалин, орлого, зарж байгаа зардал бүх юм касс системд орчих. Ерөөсөө кэш систем өөр абсолют 0 шахалтай л байхгүй юу? Бүх орнууд л кэш системийг багссан шүү дээ. Одоо хажууд байгаа хятад ерөөсөө гар утсарал бүх юм очиж. Ямар ч кэш үүсэж байгаа байхгүй. QR кодоор явж шүү дээ. Тэр шиг одоо доогоорох төрөлөө. Одоо Монгол сэрийг хуульсад гаргач гэсэн. Тэгвэл хүнд ямар орлого орсон, хин ямар мөнгөтэй болсон гэдэг юм байлж. Тэр хүн авилга бэлэн мөнгө авчих тэрийг зарж чадахгүй шүү дээ. Тэр хүн бэлэн мөнгөөр үйлцгээгээд өвлөл шууд бүртгэдэл хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ хүн хаанаас юм мөнгө ороод руу өөрөөх нь кэшээс орсон зарлагаараас гарч өгөөл юм яриад байна. Тэгэл энийг бүгдийн кэш системээс гал карт системд оруулчихвал хянах боломж нь аюул хурдан болоо л гэж. Тэгэл хянд тэр чинь нээлттэй өөрчлөгдөд байгаа. Хяналтын байгууллага үдээсээ хянуулах юм шүү дээ. Бүр шавах бол ганцхан тэрийг хараад бүх хүмүүс судалгаа хийгээл явуулж байна. Энэ хүний орлого тэнд байсан. Энэ хүнд энэ компани тэдэн төгрөгийн орлого гэж орж ирсэн. Одоо энд ойртуулах байгаа систем чинь саяны нөөтийн систем шүү дээ. Одоо энэ нэг лавж санаас хийсэн. Энэ чинь бол бас их зөв систем байхгүй юу? Хүмүүс орлого зарлагуудыг нь ихэнхдээ хувийн хвшлийн орлого зарлагыг хянж байгаа. Би бас нэг намдгаа цаг төрөө өмнө ингээд Арманыг саяхан дахид нэг уншсан. Тэгээ саяхан дахид уншаад үзээ тэгээд нэг одоо 1900 одоо нэг 10-аад оны үеийн үйл явдал цогцоор гарч байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ чинь 2020 оны үед бидний амьдарч байсан 110 жилийн дараа. Тэгээ 110 жилийн дараа Монгол улсыг ингээ харсан чинь яг хийж байгаа юм ажил нэг хэвээр байх юм. Нөгөө л манайх чинь нөгөө нэг гадагшаа нөгөө нэг түүхийдээ зөөжсэн байхгүй. Яг хэвээр. Тухайн үед яхаа югаар зөөдөг байж тээ. Нөгөө нэг борин дээр тэмээж ингээл зөөдөг байж тээ. Одоо бол яг машинаар энэ зөөж юм л да. Яг нөгөө алтаа нүүрсээ нөгөө ангийн үсээгээл махаагээл түүхийг яг хэвээр нэ. Ер нь яг энэ жижиг өөр орны зовлоныг байгаа. Хоёр том гүрэн бол мэдээж Монголыг хөгжүүлэхгүй түүхийдийн бааз байх сонирхол тэр байдаг хөгжсөн орнд хөгжинг орнуудыг тэгдэг юм систем шүү дээ. Ер нь бизнесийн салбар дээр ч ямар ч юм дээр хүний нийгмийн дотор нэг тийм байдаг л да. Тэгээ томчоолон жижигүүд идчихийдэг юм шиг юм байдаг. Тэр чирч маргач гэсэн Монголыг бас тийм хөгжүүлэхгүй байх бодлого бол хоёр хөршийн хувьд бол бас байгаад. Шахалт байна тий. Шахалт байгаа. Гэхдээ энд бол Монголын төр өөрөө дотроо ив зүйтэй зүв байгаад тий. Тэгээд төрийн хараа хэрцгийний бодлогыг зөв шахаад явал болохгүй юм бол байхгүй шүү дээ. Төрийн бодлогоос гадна тухайн ажил хариуцж байгаа хүмүүсийн үйл ажиллагаатай шууд уялдаад байгаа ажил үйлсэл явуулж байна. Хэрв хичнээн зөв үзэл бодолтой хүн тэнд байсан чинь төрн буруу бодлого болоод бол ямар ч явах боломжтой байна. Тэгэхээр энд бол нэгдсэн бүгдээрээ цогц хамтын хөдөлмөрийн үр дүнд энэ Монгол улсын хөгжил зэглэл хамгаалтай байна. Төрөнч төр, хувийн хвшинч төр, дотор хэлбэр төрийн албаа гэсэн төр. Тэгэхээр энэ бол нэг тэр хүнийг нэг зөв ажиллах механизм юу гэхээр хүн л юм чинь ямар нэгэн газар ажиллахдаа заавал хоёрын эрх шиг нэгдүгээр тавьдаг гэж байна. Заавал тавьдаг гэж байна. Тэгэхээр мэдээж хоёрын эрх шиг гэдэг юм бид нэр ортос болгоод чи зөвхөн төрийн төлөө ажиллах, чи зөвхөн үнэн гэж ажиллах хэрэгтэй гэж шахах бол бас тийм жоохон абсолют харьцангуй ойлголт байхгүй юу? Бүх дэлхийд дээр тийм байхгүй. Мэдээж хууль юм чинь найзаа ороод би бас нэг чам энд ажиллаж байгаа хэрэг үйлээ жоохон тусалчих хэл боддог. Тийм сонирхолтой. Энэ сонирхол жоохон байна. Тийм байхгүй. Гэхдээ тэр нь хэмжээтэй байх хэрэгтэй байхгүй юу? 5 10 2 ч гэдэг юм да. Одоо нэг тийм л хэмжээний дэм тус байх болохоос үн цөм 50 60% 200 300% гэсэн тийм ойлгосон байх эсвэл. Би таныг бас ингээд нэг ажиллаа өгж байгаа үед чинь дэрэг чинь байж хаад бас найз нар чи ирж ирсэн шүү дээ. Найз нар чи ирээл тэгэлжсэн.
найз нар бол яадаг вэ гэхээр найз нар бол ерөөсөө ингэ одоо юу гэн найзыгаа зовоодох юм аа л гэж. Тэ? Эднээс томдлогодод очихд бол одоо шил маш олон хүмүүс бол өөрөөс юм гүйж очих бол найз нар бид нар ерөөсөө гуйдгүй. Гуйгаа бүгд тэ найз зовоохгүй шүү. Наад ихгүй сонсогч байсан тэ. Одоо ингээл бус хүмүүстэр ч гэсэн хүмүүс ярьж яг ийд ингээл нэг нийлээ ачаалтай ажил төрлөл ингээл явж хат. Найзууд бол ирдэггүй байхгүй юу? Хамгийн сайн сансан найзууд нь ирдэггүй байхгүй юу? Ихтэй юм гуй зовоохгүй. Тэгэл яагаад гэхээр мэдээж миний найз сайн явж ивэл би яах вэ? Жигтэй найзууд тийм л байдаг байхгүй яг. Ерөөс зовоохгүй янз бүрийн гуйж шаардахгүй. Тэгээ найз гуйгаа шаардаад бол бид нар бас хүн юм чинь найзгаа бол тодорхой хэмжээгээр ингээл бас зохицуулт хийх гэж үзэн шүү дээ. Тийм ээ? Тийм учраас хамгийн сайн найзууд бол яг тийм үед нь зовоохгүй. Ядарсан үед нь тусаад явж явах үед нь зүгээр ингээл сайхан зөвлөл хүчтэйхгүй. Манай найзууд бол тийм. Хүмүүс одоо орчин үед бол одоо найз гэдэг нь орчин үеийн миний улс төр бизнесийн улс төрийн салбар дээр харж байгаа зөвхөн эдийн засгийн сонирхолтой найзууд шүү дээ. Улс төрчид гэдэг бол одоо хамгийн муу хүмүүс гэдэг хөтгөн Монгол оронд яриад байгаа. Тэд нар ч өөрсдөө улс төрч гэдэг хүн бол буруу харахад л энийг хараас хутга шахаад бэлэн тийм хүмүүс байх хэрэгтэй гэдэг сэтгүүг толгоондоо суулгах гэсэн тийм сэтгүүг хүмүүс өгж өгдөг болчихлоо шүү дээ. Гэтэл улс төрч хүн яагаад тийм байх вэ? Тэгвэл бизнесмен хүмүүс шал өөр л авах шүү дээ. Бизнесменүүд бол хоорондоо яг та манай хоёр компани хоорондоо ярьсан, гэрээ хийсэн, ам алдсан л заавал тэргээ биелүүлэх шүү дээ. Хэрэг биелүүлэхгүй дахиж хизээс нөгөө нөхөнтэй харьцахгүй байхгүй юу? Тийм учраас одоо манай компани хэд дандаа менежмент хийдэг байхгүй юу? Ер нь лоороос ус барихтаа өөртөө ярихгүй шүү дээ. Дандаа ингээд чиглэлийн компаниуд ингээд дотроос шалгаруулмыг тийм төсөөлгөөл тэр компанид ажилладаг бол бид нар зөвхөн ажлын хяналтын нэгэл юугаа бүтээгдэхүүн нийлүүлждэг байхгүй юу? Материалын нийлүүлэлт тэгэл явж явах яг шалгалт гарна шүү дээ. Тэр компаниуд ч гэсэн мэддэг. За бидний нэг энэ ажлыг нэг дотор хийвэл дараагийн удаа намайг эдийг сонгохгүй шүү. Ингээд энэ дотор юу гэхээр энэ явсараад бизнес ёс суртахуун болоод устсан. Нэг итгэлийг харьцаж болохгүй. Хэлсэн бол хэлсэн л байх хэрэгтэй. Нөхөрсөн бол нөхөрсөн байх хэрэгтэй гэж ярьж байгаа юм. Гэдэг байхгүй юу? Бизнес дээр их хэсгийн огтлцол дийлчихэд нэгдчихээд. Гэтэл улс төр дээр бол зөвхөн мөнгө. Гэхдээ шатар бол яхахгүй. Ер нь монголчууд дайлан манай говьлтах их шатарчтай. Тэгэл зүгээр өдөр шөнөгүй байх хөшөө шатар тоглоос онж идэг. Тэгээ тэрийг харсаар 5-6 настайд би нэг шатар сурцсан. Тэгээ нөгөө сургуульд орохдоо нэлээсээ шатарцсан болсон. Нөгөө оюун төлхөрийн тэмцээн гэж үүдэж шүү дээ. Оюун төлхөр улсын аврал тэмцээн. Тухайн үед одоо улсын аврал тэмцээн байхгүй юу? Тэгэхээр оюун төлхөр улсын аврал шалгаруулалт тэмцээнд 2 дугаар ангид байхдаа ороод улсын аврал 2-т ороод тэгээ тухайн үеийн 25-ны сомтой үзгээ шагнуулж дээ. Тэр чи ховор үзгүүд байна шүү дээ. Өө 25-ны сомтой үзэг гэдэг чинь 25 төгрөгийн үнэтэй. Тэр чинь зөвхөн дарга нар байдаг. Тэгээ дарга нар байдаг. Тэгээ нэгдүгээр үед одоо энэ олон улсын хэмжээний мастер цэл хавсар орчихсон байдаг. Одоо улсын аврал тий. Тэгж одоо том амт шүү тий. Тэгээ тэр надаас нэг ах. Тэгээ тэр нөхөр нэгд нь ороод би хоёрт нь орж ирсэн үгүй. Бас хүүхд тогтоож шатар нэлээ оролдог байсан. Тэгээ сүлдээ ерөөсөө яах юм да тэгэл сонирхлоор хаяаных байна тий тоглоно. Тэгэд ер нь бол хүн шатар бид онлоор биш тий. Одоо нэг хүмүүс бол дандаа онлоор суучих. Бид нар ч бол дандаа онлын биш хар ухаанаар тоглож байгаа шүү. Тий. Тэгэд шатар их тоглож ирсний буян байдаг хүн шатараас стратегч болж байгаа шүү. Юмыг зөв нүүдэлж хийж тий зөв дүгнэлтээ стратеги харна тий стратеги бодлого зөв тавьдаг ухааныг шатар гэдэг юм хөө зааж өгч байгаа. Би бол ер нь амьдралдаа энэ бас нэг яхаа одоо боломжийн сайхан ажилтнууд нөр бизнес бүх юм сайн хийж байна. Тэгэхээр би энэний үр дүнг бол би энэ шатартай болж боддог. Энэ шатар гэдэг энэ спорт хүнийг юусэн юм өндөг хөгжиж стратегич зөв би яг ахын насаараа зөвхөн харин сар дээр за би тэр нэг клубт орлоо. Манай нэг хагсаа буцаад санаа яа. Тэгэхээр нэг шатрын клуб дахиж яваад нэг шатрын клубын багштай нүү ихгүй. Нэг 14 настай хүүхэд энтэй тоглогч. Тэгс нэг байнд зүгээр өстө хүү ихэн завд 2 сул хайчих. Тэгсэн чинь дэд мастер хүүхэд 14 хүүхэд. Сайн байна тий. Амар. Тэгэхээр багш нас та их дуртай юм хоёул нэг нүү ихээр би ингээд нүчил морийнхаа гараад гэхгүй чинь танд ямар ч гараа гэж. Хизээч ондолт ингэж гардаг өгнэ. Ийм гараа байдаг гэж байгаа байхгүй. Ийм ингэж бөглөөд гарахаас хизээч морины нүдлэр ийм гараа байдаг. За өөрөө бас ингээд хувийн салбарт амжилттай явж байгаа. Би зүгээр эднэс таван толгойд ажиллаж байгаа үед бас ингээд гар ирс сурж байгаа үед бол
хамгийн том дүн дээр зурж ирсэн бас юм байгаа бах тий хэд байсан бэ зүгээр би сонирхож асууж байна тийм тий одоо 100 сая доллараар бол нэлээд шилжсэн үү тийм 100 сая тэр хамгийн их нэг бид нар ч тэгээд бүгдийн бөөнөр бүлгэлэгдэл явуулахгүй шүү дээ тий хамгийн их нэг 100 сая доллар бол байсан баг та арай 100 сая доллар гэдэг чинь бас бага мөнгө шүү. Тэгээ 100 сая долларын тийч 10 үргэлжлэл нэг тэр юм шүү. Тийм 100 сая долларын дээр гаруй зур гэдэг бол олон зурдгүй шүү дээ Монголд. Олон зурхгүй шүү. Тийм олон тийм компани байхгүй шүү дээ. 100 саяын чекин дээр чинь хөгжлийн банкны өрийг даах гэж 100 зугаар 2 удаа явуулсан. Тэрэн дээр 2 удаа зурсан юм биш үү? Хамгийн их гүйлэг нэг 100 сая доллар гэсэн баха. Тэр чинь 10 үргэлжлэл нэг тэрбум доллар шүү дээ. Тэр өмд гэдэг шүү дээ. Тийм. Тэр бол зурхгүй дээ тэр чинь. Бас хавар л тийм бас нэгтлэн зурмууц тий. Тэгэл нэгтлэн зураал. Би нэгтлэндээ ажиллажсэн бас. Хүний хувьд тайлан сони юм. Чи бас ийм хувьд тайл бас үжиж шүү чи. Хүн болгон ч ингэж хувьд тайл олддог юм шиг. Энд чинь бас тийм ээ. Тийм ээ. Чи бас их үүрэг хариуцлага хувьд тайл шүү хөвцөхөө шүү. За та одоо ингээд бичсэн. Би ч бас нэг хэсэг бас олон жил дараа хийгээд бас сүүлийн хэдэн жил бас бичиж байна. Одоо контролцгийн сайт дээр бичээ. Тэгээд хүн бич тусам тий. Хүн одоо чим одоо улан дээш ч одоо бүр хурдан бичдэг болдог, бүр түргэн сэтгэдэг болдог гэдэг юм тий. Би саяхан тэр галан цуугаа гэдэг галан цуугааны тухай ингээд яг ерөнхийдөө соёл бий тий. Гэхдээ бол орстой бичсэн байсныг бас уншаад тэгээд хүн постлсан байсныг аваад дотор өөрийнхөө хувийн аюу коммент чигтгэсэн байсныг хасаад контакт цэвэрлэл оруулсан байхгүй найруулад ер нь галан цууга тий. Галан цууга маш том ухаан шүү дээ. Наад чинь одоо том корпорациудын үндсэн логик нь явдаг шүү дээ. Энийний утга нь юу гэхээр галан одоо алс хол газар нөгөө хэрэг галан яадаг тий халуун дулаан орлоо шүү дээ. Одоо яа шүү дээ. Одоо ичнэн 60000 км мөн 10000 км тийм үү. Тийм болоо шүү дээ. Тоолно шүү дээ. Энэ чинь энэ тэг хүртэл нэг гэдэг чинь ер нь 5 6 баг 10000 чиж багтдаг шүү. Тоол шүү дээ. Тэгэхээр тэр хол замыг тоолохын тулд тэр шуун чинь хамгийн хүчтэйгээ хамгийн урталтай ингээд сэгдэг баг. Тэгэхээр яг ингээл ийм шоу зүсчихсэн гэдэг салхижсэн сум хэлбэртэй. Тэгэхээр хамгийн хүчтэй нь урдаа нисэл тэгэл ядраад ирэхэд дараагийнх нь ороод тэр нь хойш ороод ингээл явдаг. Тэгэхдээ ямар ч өвчтөй зовлонтой байсан нэгийг ерөөс аяхгүй. Хамгийн сүүлд хамгийн ядарснуудаа нэр тэгэл аваад явдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хамгийн хүчтэй чадал танууд нь бага өдөрдөн. Тэгэхдээ хинийгээ цаяхгүй бүгдээрээ хамтдаа хамгийн урд байгаа хамгийн хүч зарна. Хамгийн хүч зарна. Агаар зүсэж байгаа тийм. Хамгийн түрүүнд үзүү. Одоо өөрийнхөө одоо тамир тэнхээ дээр чадлаа үзүүлж штэ. Тэгээс одоо. Тэгэхээр энэ бол бизнесийн нэлээд олон корпорациудад бол энэ алтан дүрм байгаа штэ. Бид хамтдаа гэж байна. Компани хөгжүүл мэдээж энэ дотор ажиллаж байгаа бүх хүмүүс хамгийн их хувийг эзэмших ёстой. Хамгийн ашиг орлогыг бүрдэж хамтдаа л хөгжиж хамтдаа л амьдралаа сайжруулах ёстой гэдэг нь алтан дүрмтэй. Бизнес салбарт бол энэ дүрм бол нэлээд хэрэгтэй. Тэгэхээр галан цооны энэ зарчим бол төрч гисэн байж байгаа юм шүү дээ. Бол. Ер нь Монгол улс улсаараа галан цооны системд орох хэрэгтэй байхгүй юу? Монгол улсыг. Тэгэл энэний систем хижээш одоо нийгмийн халамж гэдэг ялгаа байхгүй тий? Тий. Ер нь бол тэр галан цооны тэр ингээд одоо ингээд зэллээд нисэж яхад бол тэр чинь хурдыг нэмдэг гинэ. Тэгвэл тийш дээ нөгөө хурд нэмдэг чинь. Өөрөөр хүч нэмдэг, хурд нэмдэг, холын зам туулахад ингээд тий тамиртахгүй явуулах техник гэж шүү. Тэгэхээр энэ философи гэж байна. Энэ чинь одоо энэ чинь амьдралын юу шүү дээ. Ер нь бол ингээд ер нь хүний амьдрахын философи гэж ер нь одоо бас боддог л бах та тий. Философи ер нь хүний амьдрал. Одоо урд нь чинь философи гэдэг юм чинь нэг юм хийсвэр ойлгодгүйс. Тэгсэн чинь сүүлийн 4-5 жил бол би философи бүр бараг өвчиж эхэлж байна. Яг энэ амьдрал гэдэг юм чинь ерөөсөө хороо ирж бүтнээр философи юм байна гэдгийг л ойлгож эхэлж байгаа. Амьдралынхаа эцсийн утга учирыг ойлгохгүй бол амьдралын философийн утга учирыг ойлгохгүй бол хүний үйл хөдлөл маань өөрөө очих чигээ хараагүй хийх үйлдэл нь тийм болоод эхлэх магадaltaй байхгүй юу? Би хаана хүрэх ёстой юм бэ? Биний амьдралын утга учир юунд байх юм бэ? Тэ? Юу нэг хүн гэж амтын ямар утга учир нүдэнд амьдрах ёстой бэ гэсэн энэ амьдралын философи. Тэгвэл хүн төрөлхтөн дэлхийн галактикийн амьдралын хууль философиг л ойлгох ёстой юм шиг байна. Тэгээд ер нь амьдралыг зөв амьдрэх бол их олон даргууд байдаг юм шиг л. Жишээ нь барууныхан байхаа нэг дэлхийн бүх орнууд дотор нэг сэтгэл ханамжийн судалгаа болсон байдаг байхгүй юу? Сэтгэл ханамжийн судалгаа явуулж байгаа. Тэгсэн чинь нөгөө бидний очдог нөгөө бодны шинтэй балб
одоо чинь юм лээ. Непал. Сэтгэл ханамжаараа нэг тарсан баг. Хамгийн сэтгэл ханамжтай орно. Гэхдээ яагаад энэ ядуу ингээд одоо балбын тухайн нөлөөлөл зөндөл гарч ядуу тий гуйлах юм уулах зөндөө ингээд тий үйлдвэрлэл өгч өгөх юм орно шүү дээ. Тэгсэн чинь тэр балбчууд чинь өдөрт 3 удаа өхлийн бясалгал хийдэг гэж 5 минут. Өдөр болгонд 3 удаа 5 минут өхлийн бясалгал. Хэрэг би одоо өнөөдөр хийж байгаа бол өгчих юм бол миний амьдрал дуусчих юм бол би яг би юу хийсэн юм бэ? Юу үлдээж байна? Би юу үлдээсэн юм бэ? Би хайртай маргааш өгөх юм бол би ингэж хүнтэй муудалцаж, хүнийг харалж те, хүний хар муугаар хэлж те, буруу зуруу үйлдэл хийж яах юм бэ? Би хайртай маргааш өнөө ойрхон өгөхөр болсон би энэ улсад чинь нэг юм үлдээх хэрэгтэй шүү дээ. Миний үр хоож үлдэнэ. Намайг хүн дуусгах. Тэгэхээр би зөвхөн үлдээх хэрэгтэй. Тэгэхэд хүн чинь өдөр болгон 3 удаа 5 минут бяцлахад эхлэхээр тэр хүн ерөөсөө муу муухай бодох асуудлууд ингээд автомат явсаар зуршил болоод алгалчих шиг. Нэгэндээ муу муухай санах, шунах, тачаадах тийм одоо хэрүүл хараал хийх, нэг хорлох юм байхгүй бол тэгэхээр сэтгэлийн ариуслал гэдэг бий болчихгоо сэтгэл ханамжны өөр дагаад нөгөө шунал тачаал гэдэг байхгүй болчих тийм шүү дээ. Сэтгэл ханамж бий болчихдог. Тэгээд энэгээр дагуулад тэр хамгийн сэтгэл ханамжтай буюу орно гэдэг гисэн ба шүү дээ. Тэгэхээр энэ бол энэ амьдралын утга учирыг мөн чанарыг бас таньж мэддэг бол өөрөө аргагүй тэр чинь гүн ухаан. Тэр амьдралын утга учирыг таньж мэдсэн тэр гүн ухааныг ойлгосныг нь эрт одоо өөрийнхөө ачаалаас гаргаад өстөр ариусаад илүү дутуу юмгүй бодол шунал ачаал гасаад явчих магадлалтай байхгүй. Нөгөө сайд байсан цагаан сайд биш тийм. Цагаан сайдгаа чинь нэг хүнд өвчин туссан юм аа тэр чинь. Илэг шүү дээ. 2000 оны их 2000 оны дундуур хахад зүйлэрч илүү. Тэгээд өгөөд болсон тухайга нэг сан дээр бүтэн нүүрцсэн байсан. Би тэр саныг хадгалсан байсан олдохгүй болсон байсан. Тэгээд тэрэн дээр бичсэн нэг юм шат. Хүн гэж юм тий яг л нэг ийм үед л ойлгодог юм байна да. Яг нэг өвглийн амьдралын заг дээр ихэл тий. Би бол одоо ямар муу буруу юм ээжсэн үдээ сүүлийн үед маш их тэр үед боддөг юм байна. Ер нь бол одоо би дахиад эргээд ус төр хүн болоо би ус төрд орохгүй. Би бол одоо хизээч тийм юм яахгүй байхгүй. Нэг л гоё бичсэн байсан. Бичсэн байхгүй. Би одоо тэгээ тэрийг дахиад тавих юмсан одоо цагаан сард хэр явдаг юм бол би одоо цай мууг мэдэхгүй л л да. Сайн явж байгаа. Сайн явж байгаа хаа тийм л шүү дээ. Одоо ач техник гэдэг нь юу шүү дээ. Тийм энийг шүү дээ. Одоо нэг овоол шурааг бол ингээд ашиглаад тэндээ шинэ технологи нэвтрүүлээ тэндээсээ зис одоо бүтээгдэхүүн гаргаж байгаа шүү дээ. Бүтээгдэхүүн гаргаад одоо гадагшаа гаргаж байгаа бас олон мянган олон зуун ажилтныг авч явж байгаа. Монголд бас татвар сайн болж байгаа. Би бас их сайн явж байгаа. Болж тийм бол хүний бас санаа зүв байхдаа заяа зүв байд юм тий. Тэгээд нэг хүн өхөл амьдралын заг дээр очихоор нэг тим юм мэдэрдэг. Тэгэхээр ийм юмнуудын тухай соён гэрүүлэх ажлыг төр одоо жишээ хэвлэл мэдээлэл байгуул бидний хийх хэрэгтэй ажил байхгүй юу? Соён гэрүүлэх чиглэлтэй. Одоо шинэ амьдралын юм хэцүү хатууг үзсэн эндээсээ нэг байшаал болж байгаа хүмүүсийн тухай материалууд сони хэвлэлүүдээр байнга бичээл энэ сошиалар элдвүүдээс амтыг хараа зүгж харлаж авах хооронд тим юмуд бичээд бол хүмүүс гэгээрээд тий. Гэгээрээд ер нь бол нээрэд хийжтэй. Би юунд одоо ингэ найзаагаа өмдөөж би юунд энэ ингэж бодлаа бүтгэчүүдээ. Тий. Одоо нэг нэгээ үтгэж нэг алхаад юм буцахгүй хүмүүс маш олон боллоо шүү. Зөвхөн мөнгөний хойноос. Сая нөгөө тэр паунгаар нэг бичсэн нэг нодлын уншсан юм уншижсэн юм шүү. Бид нэр бүхэл бүтэн мөнгөний төлөө зөвхөн мөнгө албан тушаалын төлөө хөрчлөг нэг бүтэн үеийг хүмүүжүүлчихлээ. Энэ үеийг бид нэр хизээ яаж дамжгаа юу? Тий. Энийг яаж бид нэр одоо ингэ цэвэршүүлнэ. Тий. Нэг бүтэн үе бий болчихлаа гэж юм шүү дээ. Аюул шүү дээ. Аюул. Аюул аимшигтай аюулхгүй. Зөвхөн цоос мөнгө гэдэг юм дээрс л өөр юу ч гуцдаг шүү дээ. Би бол бас ямар ч үнд зүйл гэж юм байхгүй болж шүү дээ. Та одоо гой алтай. Гой алтай бол одоо Монголын одоо сор улсын зохиолчд төрж Застаныг гарч ирэх юм чанга шүү дээ. Ер нь олон маш олон зохиолч яран яригчтэй шүү дээ. Тийм шүү дээ. Одоо төдөгөө одоо Монголын их соён гэрүүлэх шин төдөгөө бол одоо Монголын төр маш их юм хийх юм байсан. Одоо их хүмүүс бичээд бас тэр үед төдөгөө эргэлж болсон байсан бол ямар ч байх байсан. Ус орны хөвзөө бол одоо константаш явж байгаа тийм. Юу гэж явж байгаа. Хувь тавилан тийм байхгүй. Хэн сонгогдсон гэдгээс маш их хамаарал хамгийн анхны юм л төдөгөө байсан бол бас их сонирм хувь заяа байхыг юм байх тийм ээ. Тэгэл одоо Монголд хамрын романы одоо Ладо тамгаа. Тэр энэ одоо сүүлийн орчин үеийн зохиолчдод бүтнээр гоолт шүү дээ. Маш хамгийн ондог зохиолчтой юм бол нөгөө Санжийн пүр байна. Бараад сүүлийн намын чимд байна. Намын чимд дараа ордогч дарга байсан тийм. Манай зохиолчдод дарга байсан Чалаач байна. Чалаа байна нөгөө зөндөө бий. Энэ бол нэлээд энэ бол одоо энэ Монголын зохиолчтой айрны том
бүлэг бол одоо говьтаас гаралтай. Тэр говьтай. Засагтааны хөрчүүд ер нь бол чангадаа. Энэ юу вэ те? Наач манай энэ тамга компанийнхаа тэмдгэр ингээд тамга хийсэн яхаа юм чи миний их адуу мал гэдэг юм яг. Тэгтээ бол айл гэрт ер нь бас нэг оюун заяа бас зүгээр байт ингээд хэлгээд авчих яах. Бас их гоё ээж бас энэ авдар бол миний ээжийн авдар. Ээжийн авдрыг би сая сүүлд өөрчлөлөөд ингээд шаад өөр зүгээр дээр үе хууч авдар гэсэн ингээд өөрчлөлөөд ингээд эн чинь одоо яг миний боовч гэр бүхэл минь гэрийн ид баялаг одоо нөгөө ээжийн бор авдаг гэдэг шиг манай бүхэл эмчхэг орцоо гэдэг гэсэн авдар юм чинь. Тийм дотор чинь мод гэдэг юм чинь өөр ингээд энерги жинхэнэ шингэж идэх байхгүй. Энэ дотор миний ээжийн сэтгэл, манай гэр бүлийнх нь бүгдээрийн сэтгэл бүх юм өдөрт шингэсэн байгаа шүү дээ. Энэ өрөөнд авчиад би нэг сайхан хяналтуулаад яг тийм модоор нь зөвхөн гадна талын юм үлдэл ингээд тавьчих. Тэгээ сүүлийн үед хүмүүс чинь их авдар янз янзын хүмүүсийн авдар цоглолцсон байдаг шүү дээ. Тэр хүний авдрыг одоо ямар ч юм байх юм бэлээ тий. Хүний тэгээ мод гэдэг юм чинь өөрөө амьд ид. Тэгээд энерги маш сайн шингэн маш сайн амжилт өгөхгүй. Тийм болохоор би зүгээр ээжийн авдрыг авчаад ингээд хамартай залцсан. Тий. Тэгээ нэг сүртэй байхгүй манай. Энэ юм шүү дээ. Энэ бол аливаа зүйлийг одоо ингэж өөдөн татчих хэрэгтэй гэж байна тийм өөдөн татна. Тэгээ дараагийн төвшин бас ахиуллаа тийм. Одоо чинь анчгүй болоод чинь үе явна шүү дээ тийм. Тэр ноторондоо нийчий гэсэн одоо тийм сэтгэлтэйгэл. Харин тийм уг нь бол одоо эн чинь тэр уул бас нийл үс аж үдэ. Тэр уул усны талаа ээж бүгд ийдсэн бүгд л төлөвшсөн. Тэр уул ус нийл бас тасарсан. Нэг цэцэг юу хин тийм одоо Тэгэхээр бид нэр тэр уул усны лачийг хариулж чадвал бидний ажил ус үүдэх байхгүй. Тийм шүү дээ. Монголчууд ерөөсөө одоо уул устгаа бодож шүү дээ. Тийм. Тэгээ тэр уул усын юм сахаад тэндээ ингээд нутагшаад амьдарч байгаа ах トゥ р бас артаачуудынхаа бас ажил амьдралыг сайжруулахын тулд янз янзын үйлрэл бид нэр бодох ёстой л. Өнөөдөр манай хоолтойгоор өгүүлсэн олон сарн бизнесмэнүүд улс төрчд Монголын төрд оюун салбарт хэлж. Одоо нэмэх баатар үсцэг компани. Цагийн нэмэх хаа. Хөх харцууд нэмэн биз дээ. Барилгын салбар одоо бүтнээр хоолтой шүү дээ. Сая одоо тэр Оросын одоо эдийн Россия гэдэг нэгдмэл Орос гэдэг нам бас их хурлаа хийж тэрнийхээ одоо бүгд хурал дээр бол одоо Оросын ерөнхийлөгч Путин хэлж байна. Путин хэлэхдээ бол хэлж шүү дээ. Ерөөсөө бидний одоо тэр хоосон ярих бол ерөөсөө юу биш. Манлайл биш. Манлайл бол юу байх вэ гэвэл манлайл хариуцлага. Манлайл бол ерөөсөө ард иргэдийн амьдрал хэрхэн дээшж байгаа энэ хэмжигдэх ёстой. Өөрөөр хэлбэл өөр бол Монголын хөгжлийг яаж харах вэ гэвэл одоо хүмүүс гадаашаа харахгүйгээр хэмжих ёстой нэг хэмжүүрээ шүү дээ. Тэрнтэй адилхан одоо юу гэдэг нь ард иргэдийн амьдралыг сайжруулсан, тогтвортой хөгжүүлсэн ийм байх ёстой гэж. Ийм бол манлайлт байх ёстой. Өөрөөр хэлбэл ирэх барьж байгаа хүмүүсүүд бол ерөөсөө томилогдсон дараа нар гэдэг бол ерөөсөө нь эрх мэдэл одоо албан тушаал гэдэг бол зүгээр суухын нэр биш. Энэ бол одоо ард иргэдийн төлөө юм хийх ёстой. Одоо оногдуулдаг. Улс төр гэж. Улсынхаа төлөө тэр байдаг юм бол тийм ийм байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол одоо хэн нэгнээс асуухгүйгээр хэн нэгэн саадуулахгүйгээр энэ хийх ёстой гэж. Эцсийн дүнд бол хэн хоцсон багтал ард иргэд хоцсон байх хэрэгтэй. Улс орноос хариуцлага тогтолцоо шүү дээ. Хувийн хвшилд бол хариуцлага тогтолцоо маш өндөр байгаа. Ягаад гэвэл бүх юмыг ингээд эзэнтэй зарцуулалт нь тодорхой, үр дүн нь тодорхой учраас хувийн хвшил явж байгаа. Гэтэл төрийн салбар дээр уу улс дээр болохоор хариуцлага тогтолцоо маш л байгаа байхгүй. Хариуцлагын тогтолцоо байхгүй учраас төрд бүгдээр очихыг хүсэж байна. Төрийн өндөр албан шал очихыг хүсэж байна. Төрийн өндөр албан шал очоод 40-40 мөнгө төгрөг авилга хийх ахуулаад баяжаад гараа авчихад яадаг ч үү. За нэг одоо АД-г авлаа жигнүүлээгээл баахан сенсац болгоно. Дараа нөгөө нөхөр нь яадаг юм мөнгөтэй болсон нөгөөдөлд нь бас яаж хийж байгаа аргалаа ингээл тэгэл ингээл нөгөөдөө баяжаал авч. Тэгэнгүүт одоо дараагийнх нь үеийн ерөөсөө төрд очиж хулгай хийх хэрэгтэй юм байна. Аяж хэрэгтэй мэд гэдэг ойлгох болчихсон. Тэгэхээр бүгдөө төлөвлөж бүгдөө дарга болох гол. Тэгээд дарга болохын тулд нөгөө дарга нарыг өөрчилөл. Нөгөө дарга нар ч өөрийнхөө өгдөөг явж идэг сайхан цүнх хэрэгчнээ нөгөө дээр нь тавьчихдаг. Тэгээд ерөөсөө ингээл энэ ингээд үе боломжлогдоод ингээд яваад эхэлсэн шүү дээ. Хэрв хариуцлага тогтолцоо байсан бол ингэж чадахгүй шүү дээ. Хэрв та тухайн албан тушаал байж байгаа буруу шийдвэр гаргаад энэ нь улс оронд хохирол учруулсан бол та энийг ямар хэмжээ өтөл таны байшин ороос бүх юм чинь ороож байна. Дээр нь та энэ амьд яваа цагтаа тэрийг төлж чадахгүй бол таны үр хөвчөд юм шүү. Тэгээд нэг үзгэл хэрэгтэй. Шийтгэл нь хатуу байх хэрэгтэй. Шийтгэл хатуу байх. Энд одоо нэг олон улсын конвенц юм уу янз бүрийн тийм байхгүй гэж боддог. Тийм хэмжээнд өрт шахаад эхлээд тэгээд тэрийн хууль хүчний байгууллагууд нь
зөв шахаа шаардлагатай болчихвол хүн хийхгүй шүү дээ. Айн шүү дээ. За би яг энэ үедээ нэг эдэн жаас ингээд амьсгалтаа заавал ингээд өөр хүмүүсд хийж гэтэл миний энэ ингээд өөр хүмүүсд хийжсэн биш бүр тэднэртэй өргөлдөх бол яах юм бэ гэдэг. Тийм юм сэтгүүл цугаад ихэр хүн хийхгүй байх магадaltaй байхгүй. Тий, сая дээр АДГ-ийн бас мөрдөн байсагчсан дээр хэлж илээ. Төрийн албан агч 56 сая төгрөгийн ахуул аваад тэгэхээр тэрнийх нь шийтгэл нь 5.6 сая төгрөг тавууд оногдоо гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ч шийтгэл үү, шагнал уу болох нь шүү дээ. Шагналж байгаа. Сайн байгтаад байхгүй. Тэгэхээр ер нь бол бас манай энэ хууль хяналтын байгууллагын хэлж байна. Ер нь бол энэ авилгалтай тэмцээг гэвэл өөрөөр хэлбэл энэ бол шийтгэлийн чанга болох хэрэгтэй л гэж. Шийтгэлийн чанга болох хэрэгтэй тийм ээ. Хариуцлагын тогтолцоо гэдэг юм бий болохгүй. Хуучин чинь нөгөө ардын хянын шал хороо мороо гэдэг бас нэг сайхан заазуурууд байлаа шүү дээ. Тэр үед чинь хүн тэгдгүй байсан шүү дээ. Одоо бол хариуцлагын тогтолцоо байх ямар тогтолцоо байх. Урамшуулын тогтолцоон чалга, шийтгэлийн тогтолцоон чалга. За энэ их сайхан юм байна энэ. Ном. Hard times гэдэг. Тийм таадагч шүү дээ. Тэжээстэй дээр юм шүү дээ. Тийм ээ. Энэ нөгөө Асемийн юм дээр үзлэн дээр тавьж ирсэн. Норсон улсын улсын соёлын гавь цэцгэлтэн Бурятын соёлын гавь цэцгэлтэн Мандагано гэдэг хөш байдаг. Тэр хөшин чинь ийм одоо мозаик тийм. Мозаикын чөлөөнөөр ингэж байгаа тийм. Ингэж ийм гоё борлогч хийж байгаа. Энэ ч одоо юунд Үйзэн хааны батламж жижиг Ромын папт гэж байгаа. Тэр арай Ромын папт ингэ дараа бид. Тийм ээ. Тэгээд өгч чинь ингээд Монгол малтай хүмүүс байгаа шүү дээ, тийм. Тэр үйлдэл хийсэн гэдэг. Тэгээд ингээд нарийн ингээд томруулдаг шийдвэр авал энэ олон энэ жижигхэн бүргээ цагаан чөлөө энэ хар чөлөөний ухаад нэг суулгаж байгаа. Шигтгэсэн байна. Шигтгэс болгож байгаа байхгүй чинь. Энэ чинь бүгдээрээ нэг ийм юм нарийн бүтээл байна. Тийм. Энийг тэгээд тийм нарийн зүсээд энд нь ингээд шигтгэж хийгээд ингээд ийм гар зураг шиг ингэж хийнэ гэдэг бол энэ бол маш том. Энэ арай энэ мөр энэ хардаа энэ одоо их нарийн хийсэн. Нарийн чихний нарийн хийсэн. Чихмэгтэй хүртэл ингэж хийсэн байна. Тийм их нарийн хийсэн. Ганцхан цэг мөгийг тэнд дотор олж хийж өгдөг гэдэг бол нэр маш нарийн юм баа байхгүй. Тэгэхээр энэ мундаг хүний хийсэн бүтээл тэр үеэр тавигдаад дараа нь хүмүүс бодлоод орсон гэсэн. Тэгэхээр би хүнд байхад авцъя. Энэ бол энэ дахид авчихдаггүй бүтээлээ. Энэ юм хадгалж байхгүй бол тийм ээ. Тийм ээ. Энэ энэ бол яг Асемаараа ирсэн боловч энэ Монголд ирэх ёстой байсан урамшил байна. Монголд ирэх ёстой энийг ийм хитгэл юм ирсэн шүү дээ. Лавл энэ тэр хоёр ерөнхийлөгч илбэд орж байгаа лавныг нь авсан гэсэн гэж байгаа байсан. Хилээд юм ирж ирсэн. За энэ зурагч одоо манай хөрлөөгөө тусан бодгийн зураг. Одоо хөрлөөгөө чинь бас нас нэлээ өндөр болж байгаа бас энэ сайхан уран бүтээлүүд бол одоо дахин давтагдахгүй уран бүтээлтэй. Тэгээд энэ усан бодгоор яаж өнгө гэрэлтгийг харуулж чаддаг гэдгийг бол нэрээ гайхамшигтай. Тийм. Ер нь бол уран зураг өөрөө бас ингээд ийм гэрэл сүудэр гэж байгаа шүү дээ, тийм. Өнгө бодог гэдэг. Би одоо энэ бол одоо бас үнэхээр ийм намрын ийм өглөө байдаг та. Энэ өглөөний тийм. Өглөө ингээд нэг усан дээр манан бууцсан тийм. Тэр сайн зарч. Тийм бас юу ингээд газар тэнгэрийн зохицлыг гоё харуулсан. Юус ингээд ийм амьд юм шиг тийм. Ер нь амьд очинд очсон. Ер нь бол нэг жоохон хүмүүс тодорхой цаг нь ирэхээр борлогт заавал хөрөнгө хийх хэрэгтэй. Энэ бол ерөөсөө бүх улс орнуудын нэг тийм байдаг шиг. Энэ тодорхой хэмжээний төвшөнд очсон бизнесмэнүүд энэ төвшөнд очсон хүмүүс бол борлогт хөрөнгөж Монголын урлагийг тухайн улс орны урлагийг авч үлдэх хэрэгтэй. За Монголын топ менежерийн одоо өрөөнд топ менежертэй би яг таныг хэлж байгаа гэдэг бол Эрдэнэс 5-7 гэдэг компани бол одоо Монголын яг харахгүй топ компани. Топ компаниг удирж ирсэн маш амжилттай удирж топ менежер тий. За Монцон байгууллагад бас Монголын бас том мэдээлэл агентлаг төрийн бас 5 хил дээр гадаад сурчлагын гэдэг тий. Бас энэ компаниг удирж ирсэн. За одоо өөрөө хувийн одоо бас энэ юуны үйл хөдлөлийн бас барилга байшингийн бас бүтээн байгуулалтын ажил том амжилттай явуулж байгаа. Тэгэхээр надад таныг бас бидний урилгыг хүлээн авч ясганд орсон баярлалаа. Найзтай баярлалаа. Топ менежер гэдэг. Тэр намайг топ менежер хийх байлаа. Тэр нэг урмаар явдаг юм байна. Тэгэхээр чи юу ч одоо чи миний үг ш. Яг ингээд сэтгүүлч үг гэдэг бол бас ингээд сэтгүүлч хүмүүс нэг тийм аудитын аппаратыг бас өнгөрөө хийх хэрэгтэй болоод байгаа шүү дээ. Тэгэхээр яг голоороо ингээд үгний бас бид нар ингээд хардаг дүндэг болохоор хэлж байна. Тэгэхээр яг аргагүй одоо тим гэж үзэж байна. Яг бол маш богино хугацаанд одоо Эрдэнэс 5-7 компани бол одоо юу гэдгийг өөдөн татчих
гадаад дотоод өргөд дарсан гэдэг бол энэ бол одоо ерөөсөө юу гэдэг нь энэ бол баримт баримт байгаа. Тэгээд энэ цаашаа бол компани сайн явж байгаа. Тэгэхээр энэ таны оруулсан хувийн нөр өндөр байгаа. Ингээ таны ажил үстэй амжилт хүсье. Тэ уламжлалт юм бодож илрүүлээрэй. Тэ